Эй залуучуудаа шат аймд давтай морил манай өдрийн дугаард халуухан залуухан бүсгүйчүүд маань ирсэн байна. За бүсгүйчүүд энэ өдрийн мэндийг хүргэе. Шаша тайм нэвтрүүлгийн маань гол зорилго маань гэвэл шашаага датанга чөлөөтэй сэдвүүд баригдахгүйгээр тэгэл ярилцчихна да. Та өөрөө тэг чөлөөтэй яриач. Хамбиарна. Юундас гэж айлхаа. Аа нуулаа би таа. Аа энд кивитэй. Я бид ямар ч хоргүй бувар л утаа гэж ойлгож байна. Зүгээр л утаа тий утаагаар юм урлаг юм хэм хийж болдог л болно. За мэдээж кино урлагийн төлөөлөл болсон бүсүүчүүд маань хүрэлцэн ирсэн учраас өнөөгийн Монголын кино урлагийн хөгжил нь хэр байгаа юм бэ? Мөн ирээдүйд хэр одоо сайн хөгжгөр харагдчихэ? Ер нь тэр талаар ярьж. Яг Монголын кино урлаг ч угаасаа одоо бол нөгөө корона гэд вирус гарснаас хойш ер нь бол талын үн зөгсөн байдалтай байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь бол нэлээд хөгжингүү байгаа. Тэгээд энэ 20-ны дараа бүр яг жинхэнэ алах байхаа гэж бодсон байгаа шүү дээ. Одоо бол 20-т байгаа болохоор ер нь бол кино урлаг жоохон зөгсөн гол байна. Уран бүтээлч хүн болгон өөрийнхөө бүтээсэн дүрдээ хайртай байдаг шүү дээ. А тэр утгаараа ямар нэгэн хүсэж мөрөөдөг нэг тэр дүр тоглохынсэн гэж бодож авдаг тийм зүрүүд байна уу? Бас тийм хүнтэй хамтраа тоглох юмсан гэсэн юм партнер гэж байдаг шүү дээ. Тийм юм байна. Байдаг. Наа нөө ойтон байхад л тэгж ирсэн. Би нөө дандаа л жүжигийн дүр ахвар дандаа эсрэг дүр мөр тэгэл хатан хатны тиймэрхүү дүр авчдаг аахгүй. Тэгээд багшаа би нэг Жулиата болмоор байна гэсэн. Чи тэр хэлж байсан. Нэг цагаан палаж өмсөн явсан чи долгор шиг юм багт. Чи нөхрөө тоглоолаад нөхрөө Роми болгоо тэг өөрөө Жулиата бол заа юу гэнэ. Би чи өөр аягүй өндөр болохоор партнер олдтгүй. Тэгсэн чи одоо л ер нь бас гайгүй одоо Монголын ер нь залуу жүжигчдүүд ер нь бол өндөр болсон. Одоо ер нь тачиг партнер тааж хөшөрчлээ. Тааж хөшөрчлээ. Би бол нэг тиймэрхүү юм хөөрхөн инхри дүр та яахч болохгүй байл. Тоорчтой юу байдаг бахтай нөгөө нэг зодонтой одоо нэг сүл бэлтгэлээд байгаа шүү дээ. Ашуу сэтгүүлч нөхцөл. Зодонтой кино тоглоно болно гэдэг бахтай. Монголд ихтэй ер нь тийм кино санал ирж байгаа юм. Үгүй одоо ер нь яг тиймэрхүү кино гингүүд азаа өтерлөл хэрэгтэй шээ. Харин тийм тооёроос өөр яг бэлтгэл хийж байгаа мэрэгжлийн гэхэр тийм эмтэж үүсч юм. Яг хөө мэрэгжлийн нэг каскадёр ол нөгөө одоо акшн круу дээр нэг охин бэлтгэдэж байгаа. Тэгээд тэрнээс тийм нэг охин би нэр нь мэдгүй наа. Тэгээд тэр охин бол бэлтгэж байгаа. Тэгтээ тэр бол каскадёр а яг нөгөө мэрэгжлийн жүжигч хэрнээ каскадёрийнхэн ажлыг хийдэг. Давхар яж орлон тоглохчгүй. Тийм орлон тоглохчгүй явдаг гэвэл ай за за. Жоох ингээ ирч дээ. Жоох ингээ чийсэн аа. Би одоо боддгоо шв. Ингээл ингэж их бэлтгэл хийгээл, ингэж их хичээллээл. Тэгээ юунд ч бэлдээд өгдөй болдго юм уу? Баах тээ. Гэ ер нь одоо бид нар ч нэг гол юм мэрэгжлийн онцлогч нь тиймч. Ямар ч санал тавихад бүх юм дээр бэлэн байна. Бэлэн байх шв. Тэгээ машин барина, морь унна, одоо мотоцикл унна тээ. Тэгээл сур харвал юм ойол бүх юмыг л мэддэж чаддаг байхгүй болохгүй мэрэгжил ямар дандаа юм тооны машин дээр дандаа компьютер дээр байх юм биш болохоор амар бэлтгэл нь шүү дээ. Тэгээ олон бүсгүйчүүдтэйгээ ярилцахаас өмнө нэг юм жок байна. Дэлхий дээр яг дөрүүлэх нэг үлдэх юм бол таагур хамгийн ихэнд юу их вэ? Би таныг л одоо байшинсаа бариулаад мод төлөө хаглуулаад таныг л ер нь удирдах ажил хийх бах та. Ингээд дөрүүл үлдчихэж байгаа шүү дээ. Тэгээ бид гурал бол ер нь тэгэх байхаа гэж нээсэ. Тэр хэрэг ингээд үлдчих дээ шүү дээ. Арал дээр зүгэл таныг жимсэнд явуулна, ан гөрөө хийлгүүлнэ. Тэгээл дараа нь тэндэр аа. Тэгээл дараа нь бид гурав өрсдөг. Гэр бүлээс гаднах харилцааг өөрөө дүрээр маш чадварлаг харуулж, энэ нь их аюултай гэдгийг хүмүүст ойлгуулсан байгаа шүү дээ. Тэгвэл таагуурын хувьд гэр бүлээс гадуур харилцаа ер нь байх ёстой юм уу? Байх ёстой юм биш шүү дээ. Яскуу гэдгийг нь харуулах гэж нэг уран бүтээлчд үзүүлээд байгаа хгүй юу? Гэхдээ киноноос гадна амьдрал дээр яж байгаа. Харин тийм, харин тэгэх яскуу тэгвэл муухай гэдгийг л харуулах гал тийм юм хийгээ үзүүлээд байгаа ш. Тэрнээс заа нэг ийм гоё хүүхэн, тэг нэг ийм хүүхэн байвал их нэр чинь ийм бол тэрнтэй яваарэ гэж үлгэрлж байгаа юм бол биш аахгүй болохгүй. Ингэж болохгүй байгааз ардаа амьдралаа алдчихгаа зүр хүүхдүүд чинь завж байгаа үед тэгээ чи альчгүй оцорж байгаа зөхөн гэж харуулж л байгаа юм байхгүй. Хөхн. Тийм ямар ч үгүй. Нэг хүн зэрэг татсан. Мон
монголчууд одоо нэг дотроо алдаагүй нэг улс болчиход байгаа шүү дээ. Ба коронавирусаас шалтгаалаад та хэдийн үед уран бүтээлч хүний үед эдийн засагч болон нэг урлаг уран сайхан хэрхэн нөлөөлж байна? Коронавирусээс болж ер нь урлаг уран сайхан яг ажил төрлийн үед бол ихэнх хүмүүс зогсон байдалтай байгаа шүү дээ. Тэгээд яг гэр бүлийн халуун дулаа уур амьсгал яг үүтэ хоорондоо харьцах харилцаа бол өндөр болж байгаа гэж бодож байгаа. Нөгөө гэр бүлтэйгээ байх цаг хугацаа арай их болж байгаа. Тэрнээс олболоод нөгөө нэг гэр бүлийн үчирхийлэх гараад байгаа. Тийм нөгөө нэг тийм хавь хэвч. Тэр амар амар юм их сонсогдож байна. Энэ бол нөгөө нэг угаасаа л одоо бүх юм хаалттай болохоор нөгөө ахуй хэрэгтэлт ингээ гэр бүлийн үчирхийлэх гэж чинь тэр отог нөгөө нэг хил дамнуулж нөх хүүхдийн найма бас багссан байгаа зү тээ хил хагадаад тий хил хагадаад тэгээд ер нь бол сайн муу тал бол ээлжилж байна ээлжилж байна тэр ахуй архтал төчөрхил бол бүр арай л ихсэж байна тэгэл айгүй арчгүй л байгаа байхгүй угаасаа зүгээр нэг хит хоног тээ за хит хоног нь ч хайшээ урт хугацаанд 20 цэрийн ийм юунд байгаагаа мэдж байгаа гэхдээ хувь хүний нэг өөрийнх нь хөгжил өөрийнх нь соёл гэдэг юм байхгүй болохоор нэг хэсэг хугацаанд гэртээ байж чадахгүй арчгүй зан гаргаал амир амир тийм аратан шиг үйлдэлүүд хийгээл энэ бол зөв яг хүний арчаал гэж бодчихно. Тэгэд коронавирус явах тэгэл цаг хугацааныхаа асуудлаар эдгэрх нь эдгэргээд тэг ингээд дарагтаад намжчих шли. Бидний хувьд бол нэг амир сэтгэл өөрчлөлт гараг байх тийм яг нэг амарж байгаа тийм амарч үзэгүүр л амарч байгаа. Зөв бусад хүмүүс бол нэг хуваар бизнес эрхэлдэг хүмүүс ч юм уу тийм харин тэднэр сайн нэг өөрөөс амир сэтгэлтэй хүмүүс өөрөө бидрийг ямар сайн юм байгаас юм нэг хасарын хоёр нь шүү. Баар нэг тийм хүмүүс нэг амарх үрзэл тавиад амарх бараа татцсан. Тэгээ марашнаас нэг их ингээд хаачж байгаа шүү, тий. Гэх мэт чинь зүгээр хуваар бизнес эрхэлж байгаа хүмүүст амарх тийм эдийн засгийн хувьд хямрал бас үүсэж байгаа аа. Тийм л үү. Тэр мэрийг ерөөсөө улсаас бодохгүйг нь хамгийн амархгүй юу? Тийм шүү. Зүгээр тий ингээд өөрөөсөө улс мөнгөтэйдээ улс юутайдээ ингээд ямар ч өөрснө асуудал байхгүй. Тэнгүүд энэ газрыг ажилууллаа ингээд чинь хэлэхэд цаана байнгын банкд мөнгө төлж идэх чим ажиллахгүй байгаа ч гэсэн банк мөнгө авсаар л байгаа байхгүй. Тэгснэ ажилчтаасаа талын цомгтгоо ячин тий. Тэгсэн нөө банк бусдын хүмүү яасан дээр эсвэл 8% зээлтэй хүмүүсээс яасан гэж бас нэг яг чад хатхара бас улс чинь янз бүрийн бодлого явуулаад байгаа юм шиг. Дараагийнхаа нэг бодохгүй л санаачлаад байгаа юм шиг. Зүгээр л нэг өдөрт нь бодоод ингээд үдцүүл яа дээ л гэж үзээд байгаа. Гэтэл яг өвчин тарахгүй бол одоохон доо явах тий. Бараг тасчихсан тий. Тэгээд ихтэй тий л хэлсэн мотоо ярьж байгаа юм шиг. Цаас л ярьж байгаа. Ямар сайн юм бэ? Тий л юм хийгээд. Ямар сайн юм бэ? Яриач хэрэг. Үгүй ахурдан кино продюсерлал явж исэн одоо ингээд. Аа тэгэж асуух хэрэггүй зүр шүүд өөрөө л харуулчих хэрэгтэй. Наваг хар. Өөрсөндөө ингэж. За тэрнээс хад нөгөө бүсгүйчүүд дээд нь штэ. Эмэгтэй хүн болгон дотроо нэг турчих юмсан гэсэн бодолтой эмэгтэйчүүд маш их байна. Тэгтэл эндээс одоо таад ингээ би бэлдраа ингэж гоё авч явж байгаа штэ. Таадээс осно гоё юм аа ярина одоо. Анхаард ганц хүн байна. Аа ингээд яаж бие гэж авч явж байгаа бэ гэж асуугаад байна. Харин тийм байна. Би бол өөрө болохоор бас нэлээд таргалттай байсан нөө нэг ер нь бол хүүхэд гарахаас өмнө турхал байсан л да. Тэнгүүтлээ би дэлхий дээр ганцаархнаа жирэмсэлцсэн юм шиг ер нь айгүй эрхэлж төрсэн болохоор 30 жил нэмсэн баггүй юу. Тэгээ 83 кг болж төрхтөө. Төрснийхаа дараа би нөгөө завхрын агентт бүртгүүлээд айгүй тарганараа дуудулж агаад нэг 20 гарын хил хассан. Тэнгүүтлээ дараа нь жоохон биеийнхаа нөгөө одоо суларсан нөгөө турсан суларсан арьсаа чангалах гээд боксер хичээллээд дахиад нэг 10 хил хасаад ер нь бол тултлаа 83-аас 47 кг болтлоо турсан. Тэгээд бүх булчингуудаа бол ялгаруулж гаргаж ирч чадсан. Зүйл аач. Тэгээд ер нь аль зүгээр л бас л нэг өөртөө нэг арчаатай бас өөртөө хайртай хүн байх гэж хичээж л тамирч одоо нөгөө нэг боксер хичээлж ингэж агентлаг агентлагт явж ер нь турсан бол байдгийн. Тэгээд тарган байх ер нь бол үнд хэрэггүй зүгээр олон өвчин хураахын нэмэр бас хэтэрхий турхаа байх бас дэмий бас олон өвчин тий. Ер нь бол ирүүлэр л турхан чухал. Одоо тэгээд турхгүй байхад ч нь л мянган юм хэрэглэж турх гад яах вэ? Зөв хамгийн гол нь гоё ирүүл байх нь чухал байна. Би зүгээр байглаараа. Үгүй яг байглаараа гэх юм чааши. Явал явчтыг явахаараа гизэл яваад ий. Тэн нэг ерөнхий харагдах хөл нь яг тархлахчгүй турхчгүй байгаагаараа байд болохоор хүмүүс турхай л гэж хараад тэгэл бас тэгж харагдах гал уцлаа л гэдэг л та. Гэтэ яг ингэж нөгөө азаа шиг байнгын бэлтгэл хийгээд одоо им 6 булчин чим яг тийм юм бол байхгүй.
Гэхдээ тэг камер дээр бол гайгүй харагдахаар авч явчихын хэрэгс. Авч яваад л байгаа юм шиг байгаа нэ. Гайгүй л байна. Тэнийг бүр амар хичээж мичээж байгаа юм байхгүй. Зүгээр удмын юм л. Одоо нэг юу штэ. Гоё аппликейшн TikTok гэд. Би бол TikTok-оор оролдоно. Тийм үү? Зачтай чадахгүй шүү. TikTok дээр тайд нөгөө нэг айгүй их хандлттай байдаг. Тэгээ бид нар чи яг үзэгчтэй талаар үзээ хийж байгаа шүү дээ. Энэ жүжигчний чадвар нөлөөлдөг үү TikTok? Нөлөөлнө. Жүжигчний чадвар нөлөөлнө, мэдрэмж тэгэл сонсгол мосгол бүх л юм. Тэгээд хараа ингэдэх байхгүй бас жүжигчин болоогүй жүжигчнэр сонирхолтой цусны хүмүүс гэж бас байдаг байхгүй. Тэр нь бас ингээд TikTok дээр бас мэдэгдэн. Тэнгүүт л одоо эн чинь болохоор яг үгүй яг өөртөө хэлэхгүй ч гэсэн ам барьж мариал явчихж байгаа шүү дээ. Жохон мэдрэмж бас шаардж байгаа байхгүй. Яг тааруулаад амын яг зөв тааруулаад тий царайныхаа мимикийг бас зөв тааруулаад энэ мэдрэмж шаардж байгаа. Тэнгүүт л бас цусны хүмүүс гэж бас байдаг байхгүй жүжигчин болоогүй ч юм уу тий амар гой дуулдаг юм бол тэг тийм хүмүүс байдаг шүү дээ. Тэгээд одоо тэгээд TikTok дээр энэ ойч чад TikTok дээр одоо хэрвээ ингээл амар хандлттай байж байгаа л яг кинон дээр бас ална гэж бас бодоод байдаг хгүй яг жүжигчин юм шиг те жүжигчнээс илүү одоо баг байжтэй мэжтэй гэх хүмүүс кинод авчдаг тэнгуүтлээ нөгөөх нь 5 текст хэлэх гэдэг хээрээ хэл яриан бол мэдрэмж нь болт юм болгүй болохоор яг ингээд TikTok-оор ингээд өөрийгөө бас ингээд амар сайн жүжигчин бүжигчин гэж бас өөрийгөө дүгнэх бол бас хэрэггүй TikTok чинь бүх юм ингээд нөгөө оршил нь өгөгдөл нь байдаг хгүй. За ийм хайн дээр ийм хөдөлгөөн хиймэн, ийм их хופц юмс хиймэн, тэгээд жоох ингээм байна мэн гэж бүгд байна. А тэнгууд жүжигчүүд бол зөвхөн текст чинь ирнэ шүү. Тийм. Ингээш шүү, ситуац нь ийм шүү. Чи ингээ хүнд алуул хүн алж байгааг хараад ороод ирсэн шүү гэл. Тэгвэл текст яаж гарах болохоос зүр орж ирээд ингээд хүн алчлаа гэж юм байхгүй шүү. Тэгэхээр ер нь TikTok-ийг тийм аппликейшн тий. Яг хөө хөрх шүү. Юу нэг апс машин төр гэж байдаг юм шиг. Та яадаг ингэж TikTok хийхээс өмнө би ингэж TikTok хийж ялла гэж цагийг бүр 5-6 жилийн өмнөх юм үзэлж илэрч зүгээр алхахад л одоо таалах юм. Ийм л байна. Тийм шүү дээ. Апс маш маш клайн. Тийм апс машин төр өдрийн хийсэн юм байх тийм. Би тэр их ч устгасан шүү дээ. Чи зүйл тарсан чи. Надаа байх. Би вирус хийж аваагүй шүү дээ. За одоо тэгэл нэг сонголт өгчин те. Сонголт дуусгач шүү дээ. А төгчин. Одоо энэ яг энэ үед байгаа сэдв байгаад байгаа хэрэг. Одоо тэгээд залуучууд өөрсдөө саналаа өгөөгүй улмаас нөгөө сонголт төрд гарсан хүмүүсээ дараа нь энэ хүмүүс бидний төлөө юу ч хийсэнгүү гэж ярьдаг. Тэгэхээр залуучуудаа сонголт итгэвтэй оролцоосоо гэж хүсэж байна. Тэгээд та хэдийн үед ер нь сонголт хийх итгэвтэй оролцдог вэ? Итгэвтэй оролцдог. Одоо бол залуучууд яг энэ сонгуулийг заавал өхөн чухал одоо ер нь тэгэл надаа ямар хамаатай ингээл өгдөг тэгэл эцээ эцэд үлдчихэж байгаа үр хөөхтөд хэрэгтэй шүү дээ энэ сонголт чинь тийм болохоор ер нь дээр үеэс лээж аав нар одоо сонгуулийн чинь баяр шиг л хийдэг байсан ингээд дааш хамгийн гоё шин дээлээ өмсөл хамгийн гоё хувцас өмсөл гэдэгсээ одоо болохоор хамгийн гол нь жоох ингээд бүх юм нь худлаа болцсон болохоор л хүмүүс итгэхгүй тэгээд ер нь тэрэн дээр ингээд сулрчаад байгаа болохоос ш сонгуулийг яг өх нь бол зөв залуучууд бол сонголоо өх өгөөрээ тэгээд хэрэв өхгүй өнгөрөөсөн санал дээр ч бас ажиллаад байгаа сты. Юу яадаг л та одоо санал хуваах гэж твшиж байгаа хүмүүс гэж бас байна л та. Яг нөгөө нэг гарах гэж одоо твшиэгүү ч юм уу те. Тэгээд энэ одоо ягаад дахиж твшиж байгаа юм ч гэдэм хуучны одоо нөгөө нэг 8 жил төрд суусанс л 12 жил суусан хүмүүсийг ягаад дахиж твшиж байгаа юм гээд байгаа байхгүй. Тэр хүмүүсийг гарахгүй тул бүгд ч санал өгөх ёстой. Тэгээд шинэ залуучуудад өгөх ёстой. Сонголт бол тэр хүний гарт гээд байна шүү дээ. Хэнийг сонгох нь таньэр харин сонголт бол хийгэрэгэд байна шүү дээ. Одоо ч нэг коронавиг үеэр хэрвээ сонгууль авахгүйгээр дахин сонгуул гэх юм бол тэр чинь бас татвар төлөгчдийн мөнгөөр дахин сонгууль хийх гэдгийг ойлгоод. Гэхдээ бас 16 оны сонгуулийг бодвол энэ жил аюу олон залуучууд сонгууль өгөх нь те яг зөв юм аа хүнээ сонгоно гэдэг ч юм уу. Сонгуулийн талаар бас одоо сошиал эсвэл тим авирт ихтэй болсон нь те. Амар их хүмүүс ярьж байгаа байхгүй. Тэгэхээр энэ жил сонгууль ирсэн бүрдээд тэгээд зөв хүмүүс нь гарах байх гэж бас жоон баг гориллог тэгээд байна шүү. Тэгээ одоо тэгээ нөгөө хүмүүс чинь нэг 5-10 төгрөгөнд ч юм уу гурилт бодоод хууртахад болцсон л доо. Тэгээ тийч хууртаж яваад өчнөө олон жил алдсанаа ч юм уу дээсвэл буруу хүмүүсээ сонгоодснаа мэдтсэн. Ер нь аль залуучдад айгүй мундаг болцсон юм чи. Тэгээд бүгд өөрийнхөө үүрэг хариуцлах гэдгийг мэдж байгаа болохоор идэвхтэй өөх байх. Тэгэл бидний үүрэг хөвгөтөд хэрэгтэй шүү дээ мэдтэй болоо тэгээд. Тэгэж та 18 нас өнөө өрөө хотлоо хөрүүлээж цаавь сонголоо өгье гэж яваал. Тэгэн шүү дээ. Одоо сүүлийн залуучууд айгүй мэдлэг боловсралтай болоод тэр хэрэгтэй айгүй юм. Ухамсартай байгаад байгаа гэж би хараад байгаа байхгүй. Тэгээд тад маань одоо юу гэж боддгийг. Тэгээд ер нь аль одоо нөгөө нэг
тэр нөө зээ генерашн юу юу гэл ингээл англилууд идэв штэ тий хүмүүсийн хүүхдүүдийн залуучдын онны дарааллаар тэгэнгүүт сүүлийн үеийнх болох тусмаа илүү өөрийгөө хөгжүүлэх хувь хүний хөгжил мөгжил боловсрал тий а тэгээд би одоо хувь хүн хөгжиж улс орон хөгждөг гэдэг нь бүгдийг ойлгоцсон айгу мундаг залуучууд гараад байгаа хэрэг а тэгэнгүүт бид нэрээ жоохон дээшлээд ирэнгүүтээ ч юм уу тий нөгөө яг ийм ардчлалын шуурга юу юу гэдэг үйлээ нөгөө Бахан шуурга ярьсан. Тий, бахан шуурга гэсэн боловсрлын шуурга ярьсан зөө аймаг хитцүүн. Юу гэлээ? 1-р ангиас 4-р анги хүртэл Монгол хүчиг үзээ үйжсэн чинь кирилл үсэг ороод ирсэн гэж. За, кирилл үсэг үзээ дөнгөж нөгөө аав ээжгээ үйжсэн чинь орс хэл ороод тэ одоо ч гэсэн хурхаа шиг ангилал бичдэг. Тий. Юу гэж чи баг нөгөө монголоор өчөөд орсоор. Таны насныхан шүү дээ хаа ер нь бол. Тийм. Энэ амьд үү? Тийм. Ер нь таны насныхан байхгүй байна да. Тийм тэд нар нэг тийм чснэ тэр нэг би саяхан сүүлний фэйсбүүкээс үзсэн. Одоо тэнгүүт яг хүүхдүүд болохоор амар хөгжин би хилээс орно би гадагшаа явна. Тим сургуульд орно ийм мэрэгчлээ олоод ингэж явна гэхэл айгуу том мөрөлдөлтөд том хүсэлтэй тэрнийхэн төлөө зүтгэдэг байдаг. Тэгсэн чи тэр нэг автлаа ядуу өндөрлөх хэрэггүй ийхэн гээд байгаа шүү дээ. Тийм. Аа надаа юу ч байхгүй сэтгэлэл байна. Ийм байхад хайрлуул хайрл. Аа тий одоогийн бүх эмэгтэй хүмүүс мөнгөл гэдэг болчихно шүү дээ. Тэгсэн зэр доор амар гоё ч цаахгүй. Үгүй тэгээ ажилгүй, арчаагүй, гоц хачаад юучгүй намайг хайрл гэж байгаа хүн чамайг хин доод энэ чи битэн эмэгтэй хүнийг ингэдэг дээ гэж хэлсэн. Яг үнэ яг тиймэрхүү хэсэг бүлэг хүмүүс байдаг. Тэнгүүт яг манай үе болон аха манай үе ялла манай дотлын үе амар мундаг. Манай галц байгаа тий. Ер нь мундаг. Энэ манай усыг авч явах байх гэж. Тий, тэг бид нэр өнгөрсөн. Бид нэр өнгө та ярьж байгаа хамаг юм хусаад хусдаг юм байна. Сайн нэг 5 сарын 2 нэгэнд нэгдээ таагдсан да. Тэгэхээр та яа баар дуу. Би баартайс. Тэгэнгүүт манай залуучуудыг энэ хүмүүс масара архичд шоучд зугаа цангад хөөцөлдөг. Тим олсууд мэтэр зөвхөн залуучуудтайга ойлголоо. Тэр чинь юу шүү? Үгүй. Энэ талаар амар юм байгаа юм аа. Үгүй одоо бод. Тэгээ буруудахж болохгүй шүү дээ. Нээс юм буруудах биш нэг. Тэгэд эн чинь бүх залуучууд юм шигээр үнэлээд байгаа байхгүй юу? Одоо Монгол улс дээр 3 сая гаруй хүн амынхан хэдэн саяны яг бидний үеийн залуучууд. Тэрнээс тэр бааранд орсон 500 үсрэл 1000 хүн л байгаа шүү дээ. Тэгэлгүй дээ. Тэгэхэд тэднэрээс аа залуучууд бүгд юм. Үгүй босны хичээлээ хийгээл. Өө за энэ хугацаанд өөрийгөө одоо улам хөгжүүлчихэ тэг зуны амралт гэдэг бол амарч харалдаг хуцаа бишээ бид нэр өөрсдөө бусдаас илүү болох гэж хөгжүүлдэг хуцаа гэдэг шиг байгаа байхгүй. Гэхдээ бос ингэж болохгүй. Би ямар сандаа чам хөгжүүлсэн те яг 5 сарын 2-нд битэр хооронд уцаар гэж байхгүй. За өнөөдөр баарнд орж үзэхдээ масктээс л болонд ч юм уу зогсчих те. Оны хамгийн сүүлд оны өмнө 12 сарын сүүлэрт нэг шоуцсан байт юм а те. Нэг баар орсон гэж санахгүй шүү дээ. Оны өмнө баар орсон байхгүй бодоод хахаар тэгээд тэгээс орсон хүмүүсийн буруудаж болохгүй ш нээж байгаа юм чи орохгүй яа дээ. Тэгээ ингэж байгаа байхгүй. Одоо жишээлбэл зүү клабыг хаачлаа тийм дүнгийн зүү болохоор яг орохдоо бүгдэнд нь маск өгөөд халуурыг химжээд юуг нь хараад үнэлгийн шалгаад оруулсан. А тэнд болохоор очиод нөгөө нэг сайтууд ч нөгөө нэг мэдээ бэлдсэн мэт шүү дээ нэг лайма хийгээдсэн шүү дээ. Тэр ерөөс 12 өнгөрч явахд заа юу. Баарны гадаа 12 өнгөрч явахд баар байтхаа зүгээр нэг лаунж ч юм уу пабын гадаа одоо очиод 10 гээд хаахад яг нэг тийм согтуу тийм маск хүмүүс гарч ирнэ. Яг тэрийг ажилуулж эхэлж байхад нь авч байлаа. Яг нэг хар юм харуулхгүй бүр готцсон. Үүдэнд нээсна 12-гээ баар цаг цаг таагаад хүмүүсээ гаргаж ах хооронд авчиж байгаа байхгүй. Тэрийг бас нэг тийм сонирхолтой харуул. Камер чинь тийм л байгаа юм ааш. Жишээ нь ингээд яг ингээд камерныхаа тусгалаар ингээд айгүй цэвэрхэн юу байж гэснэ ингээд тойроо тийм хар. Яг тиймэрхүү л камер чинь дээл нэг яг өнгөцгөө хэсгийг нь аваад одоо сайн өгөөж хэлээл артлынх нь нэг хараал мараал хэлжсэн нэг тийм бичлэг аваад залгаал нэг тиймэрхүү л ууш. Ер нь бол тэгээд бичлэгэнд бол хууртах хэрэг байхгүй. Миний хувьд бол угаасаа биднээс өмнөх үе заа биднийг амар шоучин болчих залуу амар архитлцтай болчих гэдэг ааштай биднээс өмнөх үеийг мэддгүүлсэн байхгүй. Одоо манай залуучууд шоудах тань стори хийгээл бүх юм ингээ чөлөөтэй болсон учраас а эдгээр уугаад байна те. Ар болохоос өмнөхөөс амжиж одоо юу дий лаунж те одоо паб мабд суугаад ин гэж ойлгоод болохос бидний өмнө хүмүүс ууд төлөссөн шүү дээ. Харин бид нар шиг бүгдийн нийлдэ тэр тэрнтэй явж ингээ би нэгэ меншн хийгээл те газар локейшн хийдгүү. Одоо нөгөө сошиал байхгүй үед чи яг ялгаагүй тэгэл хүн амны эрг мэрг одоо ингээл битүү сошиаллаар ингээл аймрын бити тавиал. Бүр аймрын аймрын дээр үйл болсон. Тэр нь нөгөө нэг мэдээллийн ямар ч тийм хүрэх юм байхгүй байсан болоод зүгээр ингээ дам дамаар яриа л өнгөрцөн юм болохгүй. Одоо болохоор чи бүр яг одоо бол яг зурагтайгаа бичлэгтэйгээ шэйрлэгдэх
гэдэг хорвол болсон баггүй юу? Тэрнээс шиг өмнө бол байсан юм шиг. Тэгээ яг тэ нууцаар ч гэсэн ууж идэл яваад өвчнөө хүмүүс ууж. Ер нь бол клаб орж уу, гэрте уу яг чанарын хувьд ялгаагүй байхгүй юу? Яг адилхан л архитектэй хэрэгжилж байгаа алхахгүй хэрэгжилж байгаа гэсэн үг. А зүгээр яагаад тэ олон найз нартайгаа нийлээд нэг тийг газар суучихыг буруутгаад яа гэрте арх ууж байгаа хүмүүсийг буруутгахгүй юм ч юм уу? Бас яг олон талаас нь л харах юм байна л та ер нь бол яриад байвал том. Хүн гэдэг бүр уусаал муулах юм олж чаддаг байхгүй. Жишээлбэл одоо хөө тэрстэй амар юу шоуч өөх юм бэлээ. Тэгэл тэр бааранд ингэ явж исэн чинь дахиад ингэ тарс. Тэр өөрөө тэр бааранд юугаа хийгээ явж исэн. Тэр тийгш бид нартэ олон таарлаад. Аа бид нартэ гэдэг. Сайн шоуч өөх дандаа шоудаа явж идэж. Тэр дандаа л өөрөө шоудаа хамт шоудаа явж исэн байгаас тээ. Үгүй тэгэл зүгээр үс мүс одоо маа найз майзи үсээ. Үс мүс энэ чинь кино зураг бид нар чинь зүгээр л кино зураг мураг янз янз юмнаас болоод үсээ тайрна будна янз бүрийн өнгөөр будна зурагнаас олж ямар л ямар ховц өмсөн тэгэл тэнгүү шууд муулах шалтгаан болох штэ за энэ чивдэрчлээ дээ муу найз минь өвдөрсөн штэ энэ ингээ үсээ шар болгоод өвдрээд л бас нэг намааг бодвол жоохон завгүй те кино мөн гэж зураг мураг гэж явчихдаг намууд бол завгүй тэгэл хаа нэг уулзаал нэг газар мазар уулзахар стори штэ тэгэхгүй л ингээ хүмүүсээ тах нөгөө хэд тэгээ муудалцсан юм уу? Аа, story муудалцсан. Чи нөгөө муудалцдаг муудалцсан юм уу гэж би муудалцдаг хэрэгдсэн юм уу? Тэгээ нэг уулзаг 2 оноо үст. Тэгээ нэг уулзаа бид тааруус хувь амьдралтай сууч муугаа. Тэгээд нэг story story хаа хийнгүүт. Тэгээ гэр бүлгүй мүүлгийн буруул хайгаад байна тий. Яаж хийж байгаа л эднэрийн доош нь оруулчих гэж юм ба ш. Нөхрөө яагаад тий. Тэгээд ууж идэхгүй дуудаж шоот удаа шоод штэ хүмүүс шинж тий юм штэ. Салц юм уу гэлтээ нөхрөө байгаад тийгэн тий. Нөө нэг жаргалаа бусдад бүү гайхвал гэж тэрийг одоо байнга дэлгээд чи яах вэ? Чи нөгөө ярианы сэдвэл болж байгаа юм л да. Тэргээд тэгч гэр бүлийн ярианы сэдв болгож ийснээс өөрөө ярианы сэдв болох явж ийсэн нь баг хамаагүй амархгүй. Одоо л тэрийг баг заац гэж баг тэгээд мэддэг болчихчихсон тэ. Хизээ хамгийн их өөрсдөрөө барахч юм. Одоо ингээ бүх юм гой зөвөр эргээр олон талаас нь бодоод ингээ суучих тас бас бид нар чи бас одоо том болж байгаа биш үү гэж бодож барах. Үй үй барахна гэж. Ер нь бол хүмүүжлэлтэй ер нь юм юмд урд үтэй байдаг тал ээж автал бахархдаг шүү дээ. Тэгэхгүй тэгэл одоо нэг ялархаад байгаа ингээл залуучууд их харахаар дургуун үрдэг байхгүй ингээл одоо нэг хөдөлчил аваад л баярлж шүү дээ. Юм юм хийчих гээл одоо коронавирус зэрэгсэл маск ч зарлаа юуч зарлаа гэд хөдлөлт эдгэр чинь завгүй мөртлөө ингээл юмд ялархтуудтэй л баг. Жүжигч юм Монгол улсын жүжигчдэр машинаа барьвал би чинь хөргөлт мөрөд. Маскас хайрцсан маскас зүүн оролт чи сайн байна уу? Хөөе чинь нөгөө жүжигч юм бэ? Тийм сайн байна. Маскас оч бодож байна. Дахиад тоочлоо. Хөдлөлт аваад л тэгээд баярлж шүү дээ юмч тест. Тийм тэггүй ингээл ялархаад би ч тийм хүн шүү дээ юм юм хийхгүй гэл тэгээд идэхгүй хүмүүс тэгэл би ч чадахгүй ингэч чадахгүй тэгэхгүйгээр юм болохгүй юм ялрахгүй юм хийдэгтэй л ер нь барах гэсэн юм байна. Би бол эднэрээр барахдаггүй. Тэгээд бүсүүчүүд одоо яа чинь болзонд хэрэг хэлж байна. Тэр нөхрүүдийнх нь нэрийг хэлээд уцын өгд юм. Тэд нар хэлээд битэрийг болзонд өөрмөрг хэлээд өгөөч. Уцаа өгч залгая. Байна уу? Залгаад өгч аа нэг хоёлаа салцсан салийг хэлээд гэдэг гэсэн чинь нөгөө нэг салаа наачдаг. Ингээ салын угаасаа. Чамд авч өгсөн юмнуудыг бүгднгийн авъя гэж надаас. Чи нөгөө эмгтэн амир хөөрхөнтэй банцанд би ч гэсэн чамд өгсөн юмнуудаа авъя. Чи надад юу өгсөн гэж. Тэр хоёлоо зал тедэрлүү залгаа яах юм бэ? Хооронд бол болцчихдээ шүү дээ. За нэг газар ингээд нэг уулзчих уу гэхэл. Тэгээ эмгтэн найзууд ч хооронд цэцгэнцэг өгнө. Сайн хүмүүс тахаа л хэцтэй. За юу бодтгий юм бэ? Асуултаа бодоос. Аа за. За одоо нэр юу яа? Юу яа? Амьдралдаа мартахааргүй өнгөрөөсөн. Аха. Толсомжоос авалцаач. Сайхан. Муухай юм ярихгүй шүү. Эний муухай юм байхгүй. Муухай юмнууд чинь мартаад өнгөрөөч шүү дээ, хайхгүй. Муухай юм хадгалж байна гэдэг чинь тэгэл хогин шүү дээ. Дандаа сайхан юм байна. Алинаас нь ярих вэ? Тэр болох. Хамгийн шилдэг. Тэр аа тэрийг яах. За чи тэр оо тэрийг яах. Амьдралаас бол тэгээд яг хөөхөн охинтой болсон нэг мартагдчихгүй дурсамж гоё байсан. Тэгэл яг нөхөртөөгөө байжсэн тэр бол хайр дурлалын хамгийн гоё мэдрэмж байсан. Тийм байгаа. За тэгмүүтлээ яг найз нөхдөөс гэхээр одоо юу пүнтгийн амд үлдсэнд амарх баярлж байсан. Тэр тийм аз жаргалтай мөчүүд бол байна байна. Би бол өдөр олох нь тийм баяр баясгалаа аз жаргалтай юмнуудыг мэдэрч явдсан шүү дээ. Ямар гоё тийм миний хүүхд ямар мундаг ирүүл саруулын За ээж мань яасан мундаг ухаантай юм. Тэгээд найзууд мань ямар мундаг хичээнгүү сэтгэлтэй үнж бүр газрын хаанаас ийм охтууд их те олоод охтууд яг байс лу гэж юм. Тэгээд охтоо арах уу яг одоо харагдцаар нь ярьж байна.
Тэг ер нь аюу тийм азтай. Тэгэл би байгаа бүх юмнасаа юм аз жаргалыг мэдэрч амьдрах дуртай. Өдөр болгаа. Тэгвэл 3 хоногийн өмнө тэгж явахдаа амар аз жаргалтайсэн шүүж бодох биш. Ингээл байгаа бүх юмдаа л юм аз жаргалыг мэдрэл. Одоо хүртэлтэй ингээл найзтайгаа юм гоё ингээл юм яриад чөлөөтэй тий. Засаагчсан яаж ямар гоё аз жаргалтайгаар манай киног ивент тэгж хийсэн. Аа. Одоо юу вэ? Одоо бүрэгээ цааш нарлаа тавьцаа. Тэг ер нь бүх юм л тийм аз жаргалтай гоё энэ өнгөрч байгаа цаг хорн бүр. Яг нэг яг тэр нэг хамгийн гэж мэдэх болохоор шин тээ. Хамгийн гэж одоо төржсэн 93-ны 2 сарын 11-ний хормон дээр төрсөн тоо. Аа яа тэр 2 сарын 11-ний 4 цаг 50 минутанд дарахны төрх дээр юм уу та? Би өстө шүнжэнгөө ойлал ээч тэмрээл. Багаал гэж. Яг өөрийнхөө хүүхд мөхтэй төрүүлсэн чинь бол яг тэгэл аз жаргалтай л юу л та бүр амьд. Одоо бүгд л аз жаргал мартчих дим шүү төржсэн үү? Аа хуун талаас амьдрал дээр яг юг эрхэмлж явдаг вэ? Тэгэл ямар ч гэсэн нэг юу гэж өгдөө штэ хүндтэй тусалж чадахгүй те хүнд мөрх амир аваад цуталт тусалж чадахгүй гэсэн хүнд бий байгаа бол гэдэг шиг л яг тэр нэг зарчмыг л ихэлдэ штэ тэгэд хүндээ чадахгүй чадахгүй гайлээ л тийм бол тийм хэлээл цаг хугацаа бас жоохон богинохон штэ хизээч өнгөрөө дундах юм билээ гэж тэгэхээр цаг хугацаа болгоноо би удахгүй боломжийг ашиглал боломжийг ашиглал тэр үедээ те залуу сайхан байгаа дэр нээс төстөг уулзаж байгаа нээж аваага хайрлаж байгаа те эмээ өвөөгөө бүгдийн байгаа дэр нь сайхан хайрлал хизээ яг юу болох нь мэдэхгүй л те Энэ чиний өндөрл хизээ юу болох юм бэ? Үгүй би минь хамгийн сүлд яалаа гэж бодож байна. Яг тэр шиг тэгэл бага бага цагт бага багаар нь хүмүүсээ харьлал тэгэл бүх боломжийг ашиглал тэгэл явах хэрэгтэй л байна. Одоо ирхэмлж явдаг юм гэх юм бол яг тийм л юм л та. Өөрөөсөө тэ өөрөөсөө болохоор ингээд бусдад төвөг учруулахгүй а тэг өөрийнх нь чадах чинээгээр бүх юм ахийн яг нэрээ хід наслах нь хэр удаан энэ хүмүүстэй хамт байх нь мэддэхгүй болохоор яг өдр болгон өөрийнхөө чадах чинээгээр хичээж амьдрах хэрэгтэй л гэж боддог. Ууршилч тий. Хичээж тэггүй бол ингээд нэг юм Ялархаал за өнөөдөр амарч идэ. За маргааш байгаа юм чи. Тэмиг нэг хоног ш 2 хоног хойш тав энэ төргээд өгнөд яг зүр маазалтай. Гэтэ тэд нар бүр амар хэцүү. Яг өдөр болгоныгоо үр бүтээлтэй өдөр болгон цаг хугацаа амар сайн ашиглахыг л хүсдэг. Бага газраа зүгээр ингээл юм ад жаргал инээд хөөр ингээ бэлгэлэл байж байгааг ирхэмэлдэг ер нь. Ер нь. Ер нь тэгэл ингээл. Тэгэл бид гурав ярьсан юм ерөнхий арам нэг зангидаг юм л да. Маа нэвтрүүлэг болонгот нөгөө нэвтрүүлгийн төгсгөл дээр би асуулт асуугаа таад мөчүүлдэй гэсэн юм тийм байхгүй болж байгаа юм. Миний энэ нэвтрүүлэг дээр таад өөр бибинээс энэ асууя гэж боддог. Тийм асуулт байдаг бол маа шаша таймаар галандуулаа асуугач. Ээ хараа. Гэт юу асуух вэ? Асуух юм зүгээр одоо манайхан яг нөгөө залуучуудаа урайлаад гоё юмнуудаа хэлэхгүй юу тий? Одоо бид нарт бол хамгийн том тулгарч байгаа асуудал бол коронага. Аа сүртэй ариш коронага. Коронага яа гэж ачаа чинь COVID-19 гэж бас юу вэ? Энэ бас юу вэ? Хоёр юм байгаа гэдэг үү? Энэ өвчин завлантай үед маска сайн зүгээрээ тэгээд нэг жоохон анхаарал сольраад ичих магадгүй болцсон байгаа шүү дээ. Маск нь зөвхөн багассан. Гараа ариутгах нь тийм. Бид бүгд цайвчсан маск гараа ариутгах нь багассан байгаа болохоор нөгөө нэг хөвшсөн юмнуудаа марталгүйгээр хийгээрээ сонгуулаа. Яг өгөөрээ ингэж л урайлах юм байна. А ер нь тийм маск хүмүүс юм урайлах хэлээд байгаа. Тэрнийг би бас хаахч. Маска ячлаа. Залуучууд та одоо дүүнэртэй ч гэдэг юм ер нь уухийн даа хандаж хэлэхэд зүгээр л гой бүх юмыг эргээр өөдрөгөр тэгээд тэр өөрийнхөө хүссэн болгоныг хийгээд ер нь л амар гоё тийм аз жаргалтайгаар өнгөрүүлж байгаагаараа ямар нэгэн хүнийг муулж биш адалж биш тийм ямар нэгэн юмнаас өө хайж бүр нэг юм яах гээд байгааг нь мэддэхгүй байхдаа ингэж явдаг. Ингэж юу тавь. Тихгүүгээр ингэж бүх юмнаас гоё ингэж өөр өөр талаас нь хараад эргээр байх гэж хичээж байгаараа тийм эрг байх юм бол бүх юм гоё болно шүү гэж уриалъя. Сая дон гэд нэг асуулт ороод ирсэн. Энэ голор нэг амантаачилчих юм чинь. Хүүхдэд ээлгүй ат хэлсэн. Сая нэг 4 хүүхэд өнгөрсөн шүү дээ. Энэ яг хүүхдийн юм уу ар гэрийн хариуцлагагүйгаас би юу хувьдаа тэгж боддог аахгүй. Яг тэр хүүхдүүд юм бас буруу биш. Тэр үйл ажиллагаа болж байгаа байгууллага бас буруу шүү дээ. Эцэг эхүүдийн өөртөө хүүхдүүдэд зарцуулах ёстой. Цагаас амар нэг нь одоо энэ чинь ингээд энэ чинь амар өргөс идэхгүй. Одоо энэ чинь амар өргөс идэх. Хардаа ингэж байгаа шүү дээ.
Монгол улсад тий одоо биднийг залуу хүмүүсийг яг хүүхэдгүй юм шиг өглөөнөөс орой хүртэл ажиллаад тий тэгэд залуу хүмүүс найз нөхдөгөө уулзсан ч гэдэг юм тий хүүхэдгүй юм шиг ингээд шаарддаг тий ажилгүй юм шиг хүүхдэд анхаарахыг бас шаарддаг аахгүй хэрвээ өглөө 8-д яваад орой 6 7 хүртэл ажиллаа хийгээд тараад ирэх хугацаанд хүүхэд нь аюулгүй ингээд хотхондоо ч юм аюулгүй байж ах нөхцөлийг бүрдүүлэх ёстой аахгүй угаасаа Тэгэхгүй тэгэл одоо эцэг их нь ажилдаа байх оронд хүүхдний юм болонгууд эцэг их нь хайр хайхрамжгүйгээс боллоо гэдэг бол буруу байхгүй. Одоо бидний хүүхдүүд ч гэсэн тийм. Бид нар хідэн сараар ч юм уу те хідэн 7 өнөгөр хөдөө гадаа натурт явж явж байгаа л ирэхэд тэгэл одоо ээж эмийн өвн хараач юм бас бол аав нь хараал ингээл байж лэн те хэрвээ тэгхгүй тэр хүн ажилдаа бол яах юм. Цэцэрлэгт өгөөд орой авдаг ганцаарынгийн цоочлдог бид нар жоохон бахт бол тийм байсан шүү дээ. Амар гоё амглан тайван байж Би бол тэр их гэж байсан. Хүүхдүүд дээлхүү хот гэдэг юугаар юуж ажиллах нь хин оног Америк одоо нэг бэлэн мөнгө чадхаар ингээл те том одоо томчууд гэж ярьдэн штэ. Тэд нар аль хүүхдүүдийг яаж өсөд яаж сөрөд байгааг өндөө ойлгохчгүй мэдчихгүй. А тэнгүү зүгээр ээлхүү гэдэг нь тэгж ойлгоход ташна. Чиглэсэн үйл ажиллагаа байхгүй, чиглэсэн үйл ажиллагаа те зөв бодлого байхгүй мэт л зүгээр мөнгө тараагаалтай тэрүүхэн тэндэ тэр яриагийн намж агаад ч юм уу те тэрүүхэн дээр өөрсдөө авч гараад идэг. Ээлхүү гэдэг нь зөвөр үйл ажиллагаа явуулахгүй гэж худлаан гэхээр дуурхаа болооч гадуур дагуулж явахын хоригдсан хүүхдүүдийн бүх юмыг хаацсан тэнгуут төр хүүхдүүд чинь гэртээ яг одоо 3 4 сар байтгаад чинь одоо бүр өндөр хүүхдүүд манай хүүхдүүд бол бүр юу шиг болсон маугли шиг болсон бүр яах вэ би яг яах вэ одоо манай хүүд гэж юм би хөвчлөлтэй баймаар би уудаад энэ ганцаардаад энэ гэж 5 настай хүүхд ганцаардах гэдгийг мэддэг болтол нь хорчлоо шин тэнгуут 10 настай хүүхдүүд чинь нэг жоохон гадаа гар гингүүт өтгөл тэрийг үз энийг үз гээч тийш ингээд тэр хүрээлэн мүрээлэн ч юм уу өөрт юм явтаа газрууд руу явах нь зөв л ахгүй юу Явш бид нар ч гэсэн явт хүлээсэн. Гол ороод өглөө гол ороод орой ирэл задуулаад явах тийм байж л байсан шүү дээ. Тэгэхээр хүүхдэд ямарч буруу хэм байхгүй. Үнэхээр л ээлгүй хот байна. Тэгээд ээлгүй хот нь үнэ. Одоо жишээлбэл ингээл орон сууц барихад л хүүхдийн тоглогт талбай нь хэр жоохон байгаа лээ. Тэгэл зөвхөн хүүхдийн тоглоомын талбай нэг жоохон юм жижигхэн юм талбай барьчин гутлал битүү ингээл машинаа тойрогдлаад ингээл машиныхаа тасвал ингээл тавьчихсан. Тэгэл аюулгүй бага юм нэрс юуч байхгүй байхгүй. Хүүхдээ тэрээд 6 7 тохрослоо. Үсэрдэг тэгтэл нэмхтэн үнийг заваацсан яацсан тана уух юм л ах. Амир амир нэг шүмжсэн амир хард дуугар бол. Тийм тиймд амир юм бол чинь тий. Тэг уусаа яг их юм сонсцсон үйл байна л та. Яг ингээд яг бүр хямрахгаа тий бид гурвчаа гурулаа хоронд байхдаа хямрчдахгүйсэн та ингээд ухаад малтаад одоо дуусчихсан ч битгий юм. Болцно багэ. Төгсгөл хийдгүй юм байна. Төгсгөлөө хийчих. Төгсгөлөө зүгээр ингээд баярлаа маяса гэж хэлмүүдээ дүүгээ зэрэг баяртай гэж болно шүү дээ. Энэхүү дугаарыг үзсэн бүх үзэгчдээ баярлаа. Бидний хэлсэн юмнаас авахын аваад хайхын хаяраа. Тий бид нар ч бас төгсгөөс биш шүү дээ. Бас туура зүг ярьж байгаа. Дуусчлаа хаа. Баяртай. Дуусчлаа. Дуусчлаа. Баяртай. Сайн энэ дэлгэ би дуусчих юм. Баяртай.